Хүүхдийн дууны хөгжмөс болж батлуулдын оролцсон AVB дуун зингүүн Европын 5 улсаар дулсан хамгийн сүүлд Шведийн Стокгольм хотны дуун зингүүн болжээ. Энэ талаар мэдээлэл манай сургуульч Хишиг Алдар Стокгольм хотод зориулсан байна. Шведийн ван тулсад сурч амьдарч байгаа Монгол хүүхэд багчуд тэдний эцэг эхийн дуун зохиогдсон AVB хүүхдийн дууны зингүүнд хөгжмийн зохиолч батлуулд багш оролцлоо. Тэрээр ирсэн үзэгчдэд шилдэг уран бүтээлийн дэжээ танилцуулахын зэрэгцээ хэд хэдэн шин дуунаасаа зааж хамтарч дуусна төрлөх хэл соёлоо сурчсан аргамж боллоо. AVB дуун зингүүнд ерөнхий зохион байгуулагч төгс бэлгэдэх төвийн сурагчдын эцэг эх болон золбоор багштай 2-р А анги, үзмээ багштай 1-р А анги, хөрөв сөрөн багштай 1-р Б анги, эдэр зах багштай морин хуурын ангийн сурагчид хамгийн урилгаар совдон өрг сургалтын төвийн багш сурагчид төдөө оролцлоо. Стокгольм хотын Монгол сургуулийн зааранд хийсэн надагцаа маш таалагдлаа. Стокгольм хотын Монгол сургуулийн хүүхдүүдийн хичээл дээр сууж бас үзлээ. 4-5 хичээл орж төмөд ирэхэд одоо багийн хүүхдүүдэд одоо унших бичих арга. Тэгээд дараа нь алтгын хүүхдүүд бас нэг бас өөр аргатай тий. Дараа нь тэнд нэг айх хүүхдийн хичээл болж харагдлаа. Дөнгөн айхт морин өрг хичээл орж байгаа харагдлаа. Ер нь бас хүүхдүүд ингээд төгс одоо эхлэхээр нь их хэлийг хөгжмөөр нь бас хүмүүжүүлж байгаа нь бас таатай. Дээрээс нь Стокгольм хот чинь нөгөө сууд хэдэн багш мас төгтөр хүрийн гоё сууд өрг гэж хүүхдийн гоё сууд өг байдсан шүү дээ. Тэрийн хүүхдүүд их бас доод өгж үзүүлээ. Ер нь тэгэл миний гол зорилго бол юу вэ? Миний уулзтанд их хэлээрээ ярьж хүүхдүүд дандаа хүүхдүүдийн дууг дуулж ээж аав би гэж утгын хүүхдээ ээж аав цог хүүхдүүдээ дуулж их хэлээр ярьж байсаж цингэж нэг хүүхдээ хүүхрэхээр хадчихсан. Тэгээ хүүхдэн уран бүтээл дуун шүлгээ дамжуулж их хэлээр сууранд би нөгөө нааш ярихээ зорилго дээр бичсэн шүү дээ. Монгол хэлээ сурах их хэлээр сурах хамгийн хурдан дөлхөр бол одоо хүүхдийн дуу юм шиг үст тий. Тэгээ манай хүүхдүүд аюу бол дуучих хүүхдүүд энэ масар олон дуу дуусах. Монголын хүүхдийн дууны урын санг баяжуулан хөгжүүлэхэд үнэтэй хөнгөөр оруулж байгаа Батуул багшийн зохиосон 180 гаруй хүүхдийн дуунуудаас багшуудын ордон, бага ангийн багштай баярлалаа. Олуулаа. Миний ээж Ирвэхэ Засхан, миний дотны найзууд Зүүдний Чингис, анхны хайр зэрэг олон сайхан дуун Монголын хүүхдүүдийн хэд дуу хэвээр байсаргамаа. За тэдгээрээс хамгийн ихээр сэтгэл тоногшиж төгсөгчдийн сүлд дуу хэмэгдэг бага ангийн багштай баярлалаа дуу гэтэл 39 жил дуулагдсаар байна. Тэрээр уран бүтээл төрөхийн зэрэгцээ олон авяслаг хүүхдүүдийн авяс бүлгийг нэг хөгжүүлж урлагийн ертөнцөд гаргаж ирсэн бөгөөд одоош түүний шавнар нь урлагийн хад болон гялдсаар байна. Гитарчин Үлзий Орших, Чингисэн хамтлагийн гитарчин Саруул Сайхан, Хар Сарны хамтлагийн Маада буюу Баяр Жиргал, Нектоны хөгжимчин Цогоо Золбоо, Маршал хамтлагийн ахлагч Уянг Нармандах, Дуучин Байста Батуул, Мөнх Чулуун үн дэлгэргээд олон алдартныг энд дурдж байна. Ер нь гадаад байгаа монголчууд бол монголчуудаа асар хөдмөрлөх юм биш үү? Асар хөдмөр хүрсэн хүчин дэдний амжилтдаг юм биш үү? Тэр ээж аав руу эмээ өөр явуулж байгаа 5-10 цаас, дүүнэр руу 5-10 цаас эднэс чинь энэ ёстой нэг цэмцэн байж та зүтгэн байж болоо. Бүр хүмүүдтэйгээ сугалтыг шаардахгүй юм чи зайлгийн төл эднийг ингээд гадаад сугалт сураа гадаад хүн болчих гэж үнэхээр тэгэхэд болохгүй. Би нэг мөн Монголд байгаа та бүхэндээ болон сайн надтай сүх хамтарч бүх явсан одоо Герман, Бельг, Франц одоо Шведийн бүх одоо Монгол ээж аав нар хүүхдүүдэд ад шахаад тэдний одоо хамаатан садан ээж аав өөр хүүхдүүд ах дүүнд Монголд байгаа тэднийт нь бас төлөөлөө бүгдийг нэгтгэхэд ингээд өөр тоорныхаа одоо санхүүдүүдийнхээ өмнөөс одоо та нар хайртай шүү, эх орондоо хайртай шүү, бид юм бүтээч хийж шүү, хамтдаа шүү, зохтаа шүү гэсэн оройнд дуусчихв тийм ээ. За ингээд төгсвөлөлт төвийн зүгээс энэ хүүхдүүдийн үйл ажиллагааг дэмжиж оролцсон Шведх Монголчуудын үндэсний албаны тэргүүн Ном Эрдэнэ, Шведх Монголын залуучдын албаны зөвлөлийн гишүүн Магмар Болд, гэрэл зургийн Слава Октоисуд гүгэн гişиг хамтлагийн ахлагч Инхмент Ахмад Огш, Түмэн Жаргал, Сэрдам, Янжин Долон нартай нийт хүүхдүүд очиж өгнөөс талархал илэрхийлье гэсэн байна.